Монголын хамгийн том цахим худалдааны сайт Shopee болон Худалдаа хөгжлийн банк хамтран дэлхийн шилдэг төлбөрийн систем Apple Pay-г цахим худалдааны төлбөрийн хэрэгсэл болгон нэвтрүүллээ. Apple Pay-г ашиглан төлбөр хийхэд картын мэдээлэл хадгалагдахгүй, зөвхөн нэг товшилтоор гүйлгээгээ баталгаажуулах боломжтой юм а. Одоо Shopee платформ дээр хэрэглэгчид Apple брендийн ухаалаг төхөөрөмжүүдээрээ дамжуулаад найдвартай, хурдан бөгөөд хялбар аргаар худалдан авалт хийх боломжтой боллоо. Энэ нь хэрэглэгчдийн аюулгүй байдлыг шинэ түвшинд хүргэж, төлбөрийн шийдлийг илүү хялбаршуулж байгаа юм а. Харилцагчид картын дугаараа шивэхгүй, одоо ямар нэгэн байдлаар мэдээлэл алдах вэ гэж санаа зовхгүйгээр илүү нууцлал өндөртэйгээр өөрийн одоо царай биометрикээр баталгаажуулаад гүйлгээ хийдэг болсноор бол маш илүү одоо нууцлал хангасан ийм шийдэл болж чадж байгаа. Төлбөр хийх цаг хугацааны хувьд ч гэсэн маш хурдтай болж байгаагаар бол хэрэглэгчид илүү таатай болж байгаа. Shopee болон Shopee Hub, за, тэдгээрийн харгалзах app уудад орсноор Shopee-гийн 1.8 сая хэрэглэгч нар хамгийн сүүлийн үеийн найдвартай, хялбар төлбөрийн хэрэгслийг ашиглах юм боломжтой болж байна. Shopee болон Худалдаа хөгжлийн банк Монголын цахим худалдааны салбарт дахин нэг шинэ төвхийг бүтээллээ.